За. Ямар хэцүү вэ? За. За, манай Олимпиадын дэлхийн аварга Монгол улсын гоёо тамирчин Баатар цол зүстэй ирж байна. За, баярлалаа. Мандагошон Нараа яваарай. За, Нараа манай Энхбэргэл гаятын холилдон тулааны багш, дэлхийн аварга, Монгол улсын гоёо тамирчин Нарантунгалаг, Жапон багийн Нарантунгалаг багш ирсэн байна. За, хоёр дэлхийн аварга, хоёр гавьяат манай хурлаар сууж байна. Баяр хүргэе. За, ховд цэг мэн нисэх онгоцны буудлаас үзэгч та бүхэнд шууд live үзүүлж байна. За, Ховд нутгийн хүү холимог тулааны дэлхийн аварга, Монгол улсын гавьяат тамирчин, за Энхбэргэл түүний багш, за холимог тулааны дэлхийн аварга Нарантунгалаг нар дөнгөж сая нисэх онгоцны буудалд газардлаа. Тэгээ ховдчууд, аймгийн удирдлагууд, за гэр бүл нь, за зэвсэгт хүчний 123 дугаар ангийн найралт хөлөөр хөгжмийн ангийнхан бас хүлээж авч байна. За, бид удахгүй бас одоо дэлгэрэнгүй сурвалжлагыг үзэгч та бүхэнд хүргэнэ. За, анхны багш нь бол Бямб жавга бас одоо хүлээж авч байна. За, Энхбэргэл гавьяатын үед бол холимог тулааны спортын, тийм ээ, спортын замналаа Ховд аймгийн Бээнтамир спортын газраас бол одоо эхэлсэн Ховд нутгийн унаган хүү байгаа. За, бид бас сайхан дэлгэрэнгүй ярилцлага авсан. Удахгүй бас дэлгэрэнгүй сурвалжлагыг хүргэнэ. За, ах дүү нар нь иймхүү. Маш олон хүлээж авч байгаа. Энэ А за. Эй, тэр утсаар ярьж байгаа залуу шүү дээ. Тийм, утсаар ярьж байгаа залуу. Юу бариад очих. Цаашаа тий. За, давлаа шүү. Ийшээ хараарай, наашаа хараарай. За, 1 2 3. Аав тийш явчихлаа. За. Бөөнөрөө нэг сайхан авах. Ороо..